Сүүлийн жилүүдэд цахим орчимд үйлдэгдэх гэмтрийн тоо өсөж байна. Сүүлийн 5 жилийн хугацаанд залингийн төрлийн гэмтрийг 14085 бүртгэгдсэнээс 97% нь цахим орчинд үйлдэгдэж байна. Тухайлбал 2018 онд манай улсад нийтдээ 590 заллах гэмтрийг бүртгэгдэж байсан бол 2019 онд 641, 2020 онд 1281, 2021 онд 3865, 2022 онд 7708 болж нэмэгдэж байна. Энэхүү энэ төрлийн гэмтрийг 2018 онтай харьцуулахад 15 дахин нэмэгдсэн байна. Энэ утгаараа цахим төрлийн гэмтрэгээс урьдчилан сэргийлэх асуудал бол гэмтрэгтэй тэмцэх бодлогын тэргүйг нэнд тавигдаж байгаа. Иймээс кибер гэмтрэгтэй тэмцэх тасгийг төв болгон өргөжүүлжээ. Тус төв 24 цагаар ажиллах бөгөөд тухайн иргэн цахим заллинд өртсөн тохиолдолд 102 тусгай дугаард холбогдож мэдээлэл өгнө. Мэдээллийн дагуу цагдаагийн авлага банкудтай хамтарч тухайн иргэний данснаас гарсан мөнгийг шуурхай зарцаах арга хэмжээ авах юм байна. Иргэн та хэрвээ цахим залланд өртлөө эсвэл цахим хаалгад өртлөө гэдгийг мэдсэн даруйдаа 102 дугаарыг утсан та энэ мэдээллийг шуурхай гаргана. Эсвэл Facebook хаягаар кибер гэмт хэрэгтэй төв гэсэн цахим хуудсанд өөрийн цахим хаалгад өртсөн талаарх өөрийн данснаас мөнгө алдсан талаарх мэдээллийг даруй хөргүүлнэ. Энэ тохиолдолд цагдаагийн байгууллага энэ төвийн тусламжтайгаар прокурор банкудтай хамтарч тухайн гарсан мөнгийг шуурхай зарцаах арга хэмжээ авна. Ингэснээр бидний тооцоолж байгаагаар цахим төрлийн энэ гэмт хэрэгс урьдсан сэргийлэх асуудлыг 50% бууруулж чадна гэж үзэж байгаа. Дээрээс нь цагдаагийн байгууллага цахим заллингийн гэмт хэргийг араас нь хөрж илрүүлж 300 хохирчтой болсон, 400 хохирчтой болсоо илрүүлдэг байсан бол энэ төв байгуулагдсанаараа таныг гэмт хэргийн хохирч болохоос өмнө гэмт хэрэгтэн заллуулж одоо мөнгө ид зүйлээ алтхаас өмнө дасан зогсоож илрүүлэх нь бидний хамгийн нэгдүгээр тавих зорилго байх болно гэдэг та бүхэнд хэлээдээ. Цахилын фэйсбүүкнээс 10 сая төгрөг шилжүүлээд гэжээ гэд өөрийнх нь биш өөр данс яваасан. Тэгээд би өөр хүмүүст хийх хэрэгтэй байна гэж бодоод шилжүүлсэн. Тэгээд удалгүй 6 минутны дараа дахиад өөрөө фэйсбүүкийн хакер туслаа гэсэн сонсоо. Хаан банк руу залгаад би одоо ингээд сая гүйлгээ хийсэн чинь залилуулсан байна гэдгийг хэлсэн чинь 102 руу явалтаа залгаарэ гэдгийгсэн. За 102 руу залгасан чинь мэдээлэл хүлээж авлаа гэд. Кибер гэмт хэрэгтэй тэмцэх төв байгуулсан. Гэт энийг мэдсэн. Энэ төв нь болохоор тухайн залилагчийн мөнгө авсан данс юм. Яг тэр цаг үед нь зарцаагаад буцааж мөнгө гаргахаргүй байлаа. Хохирчгийг бол бүрэн хохирлыг барагдуулахаар ажиллах тийм төв байгуулагдсан баяртай байгаа.